Амжилт анимашн студийн бүтээл. Нэртэг бүгдээрээ мэдэндээ Ухаалаг зу-зу-би Эрхэм найд байна би Тэр-тэр-тэр хурог байна би Тэр-тэр нэртэг цум мэдэндээ Хорхон зу-зу-би Хүгжүлдээ найд байна би Хүгжүлдээ найд зүл байна Хорхон ухаалдүн нүхүд байна би Та нар намайг барьчат худа, чат худа Хүй, тортора Чи намайг барьэрэ, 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 барьэрэ Намайг барьэрэ, барьэрэ, чат худа, чат худа Чат, но Цэцэг таалагдчихээн үү? Таалагдчихэл байна л да. Гэхдээ яагаад хар өнгөөр цэцэг зурж байгаа? Шар юм уу? Эсвэл улаан яхан өнгөөр зурхгүй юу? Зүгээр хар байж болно. Найзуудаа. Найзуудаа. Чимээгүй байна л да. Хийснээ харда? Яна! Оо, Яна! Уучлаарай! Юу, бидний уучлаарай! Бид нөгөө санамсаргүйгээр л... Оо, үүнхээр уучлаарай, найзаа санаандгүй л... Энэ цэцгийг зурх гэж маш их хичээж байхад болгоомжтой байхгүй дээ. Харин тийм ээ, найзаа. Ёстой уучлаарай. Тийм шүү. Биднийг үнэхээр уучлаарай. Бид буруу юм хийлээ. Хичээж зурсан зураг маань муухай болчихлоо штэ. Одоо тэгээд яах вэ? Битгий уйлдаа. Найзууд маань санаандгүй усыг асгасан болохоор тэднийг уучлах хэрэгтэй. Тийм шүү. Найзуудаа, өнөөдөр тэгвэл хідүүлээ, өв өвэй, хой зург зург, тасалхо. Тэгээ, хамт зургий. Хүх, ингээ. Зу-зу, үнхээр гой олжээ.
Тийм ээ. Энэ өмнөхөөс илүү сайхан болж чадлаа найзуудаа. Бүгдээрээ нийлээд хамтдаа гоё зураг зурж чадлаа. Харин өв 102-т зураг таалагдж байна уу? Тийм ээ. Өмнөхөөсөө ч илүү сайхан болж чадлаа. Тийм шүү. Тийм ээ. Хамтын хүчээр хийвэл илүү ажилттай болдог гэдэг нь үнэн бололтой та. Тийм шүү. Хамтын хүчээр хийвэл илүү амжилттай болдог. Тийм шүү. Тийм болохоор хідүүлээ. Хамтдаа хичээдээ. Yeah.